За сургуулийнх нь анги танхим хүрэлцэхгүй 3 ээлжийн хичээлж байгаа сургууль энэ онд хэдээр буурсан бай. Цэцэрлэгт хүүхдийн өвч чадахгүй улмаас гэртээ ажилгүй үлддэг аав ээжүүдэн да асуудал шийдэгдэж байна уу? Энэ сэдвийг өнөөдөр боловсролын болонд онцлж байна. За боловсролын салбарын бүтээн байгуулалтын талаар мэдээлэл хүргэхээр студид нэг сайхан шилжиж байна. Оромын төргий. Оромын. Тэгэхээр энэ сургууль цэцэрлэгийн тоо энэ 19 онд хэдээр одоо нэмэгдсэн байна уу? Ер нь нийслэлд ялангуяа дээр хэлсэнчлэн цэцэрлэггүй одоо үлддэг. За 3 ээлжээр хичээлдэг сурагчдын тоо бол орон нутгийнхаас бол олон байна тийм үү? Тэгэхээр асуудал нийслэлд илүү хүнд болж тарж байгаа хүртээмжийн тал дээр. Тэгэхээр яг өнөөдрийн байдлаар бол нийслэлд 3 ээлжээр хичээлдэг нэг л сургууль үлдсэн байна. За яг 3 ээлжээр хичээлдэг сургуулиудын тоог цөөрүүлэхин тулд тухай бүртэн сургууль бариагүй ч гэсэн энийг бол өөр хэлбэрээр шийдсэн манай эцэг эхчүүд үзэгчд мэдж байгаа. Намар бол түрээслэх эсвэл яг сурах орчныг бүрдүүлсэн одоо хангалттай байгаа өөр сургуульд нэгтгэх хэлбрээр бол шийдсэн байгаа. За цэцэрлэгийн хувьд бас тодорхой хэмжээгээр нэмэгдсэн. Өнгөрсөн онд 2018 онд огт цэцэрлэггүй 26 хороо байсан бол энэ жил 16 болж буурсан байна. За эсвэргээрээ цэцэрлэг тамрагдалт 77.6% байсан бол яг энэ жилийн одоогийн байдлаар авч үзэх юм бол 81-д хүрч өссөн юм дүнтэй байгаа. За хойно бид дэлгэцэнд харуулж байна. Нийслэлд бол яг цэцэрлэгийн хувьд энэ жил шинээр ашиглалтанд орсон 26 цэцэрлэг байгаа. За харин сургуулийн хувьд бол 20 цэцэрлэг нийслэлд шинээр ашиглалтанд орсон байна. За тэгэхэд энд бол хамрагдалт хүүхдийн тоо, суулын тоо хэр зэрэг нэмэгдсэн талаар бид их сурулж яриага одоо үзүүлье. Нийслэлийн хэмжээнд 2019 онд 17 сургууль ашиглалтанд орж 8500 судлаар за 3 спорт зал шинээр баригдсан. Мөн цэцэрлэгийн хувьд бол 28 цэцэрлэг шинээр ашиглалтанд орж 4500 одны хүчин чадал нэмэгдээд байна. Тэгээд цэцэрлэгийн хувьд болохоор он дамжин хэрэгжиж буй одоо сургууль цэцэрлэгийн хувьд болохоор 30 гаруй төсөл арга хэмжээ явж байна. За ингээд энэ төсөл арга хэмжээнд нь хэрэгжиж тусгаар хамгийн сургуульд бол 85% хүрэх бүрэн боломжтойгаар ингээд цааштай явж байна. За энэ бол нийслэлийн хэмжээнд тоо баримтыг бид үзүүллээ. Тэгэхээр улсын хэмжээнд бол яг нийслэлийн одоо бүтээн байгуулалт бол ороод тоологдох хэвээр. За энд улсын хэмжээнд 46 сургууль ашиглалтанд орсон, 20 нийслэлд 26 нь орон нутагт орсон байна. За цэцэрлэгийг наваад үзэх юм бол улсын хэмжээнд энэ жил 76 цэцэрлэг ашиглалтанд яг бүрэн орчихсон, үйл ажиллагаа нь яваад эхэлсэн. За нийслэлийн хувьд 26, орон нутагт бол илүү олон тоотой буюу 50 цэцэрлэг ашиглалтанд орсон гэсэн юм тоо үзүүлэлтийг өгж байна. За боловсрол сай шинжилгээ ухааны яамнаас бид бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын тоо мэдээллийг авсан. Нийтдээ бол 603 төсөл арга хэмжээ хэрэгжиж байгаа. Энэ дунд сургууль цэцэрлэг барих засгаас гадна бол соёлын төв, спортын одоо байгууламж, дотор байр, заал барих гэдэг энэ бүх ажлууд бол бүгдээрээ орж байгаа. Тэгэхээр зөвхөн сургууль цэцэрлэгийн хүртээмж тал дээр бол би тэд өнөөдөр тоогоо авч байгаа учраас энэхүү график мэдээлэлд оруулсан байгаа. Ингээд яамны мэдээлэлд бас одоо анхаарлаа хандуулъя. Одоогийн байдлаар бол 2019 оныхоо 12 сарын 16-ны байдлаар сургуулийн байрлал 46, цэцэрлэгийн байрлал 76, спорт заалны байрлал 8, соёлын спортын байрлал 34, дотор байрны байрлал 11, засвар, тоног төхөөрөмж гэдэг нийтдээ 270 төсөл бол ашиглалтанд орсон гэж байна. Одоо нийт 270 төсөл арга хэмжээ маань 368 сая төгрөгийн үр дүнтэйгээр ашиглалтанд орчиход байна. За сая бид үзүүлсэн нэгтгсэн тоо статистик тооны дүнгийн хувьд бол яг 2019 оны 12 дугаар сарын 16-ны өчигдрийн өмнө байдлаар нэгтгсэн тоо үзүүлэлтүүдийг гаргаж байна. За одоо буцаад үзэгч та бүхнийхээ анхаарлыг энэ дэлгэцэнд харуулъя. Он дуусахад буюу 12 дугаар сарын 31 болоход бас тоо нэмэгдэх үзүүлэлт байгаа. За улсын хэмжээнд сургуулийн хувьд бол 2 нэмэгдэн. За энэ 2 сургууль орон нутагт ашиглалтанд орж байна. За цэцэрлэгийн хувьд дахиад 5 сургууль оноос өмнө орно. Нийслэлд 3 орон нутагт 2 цэцэрлэг шинээр нэмэгдэж баригдана гэдгийг үл хэлж байгаа. За тэгэхээр 2018 онд эхлээд бусад дараагийн онд буюу 2019-2020 онд л шилжиж байгаа барилгууд бас байгаа. За 2019 онд энэ жил эхлүүлээд одоо 20 онд л шилжилж байгаа бас барилгууд байгаа юм байна. За ерөнхийдөө бол хүртээмжийн асуудал, за цэцэрлэг сургуулийн энэ тоо бол хэрхэн нэмэгдсэн бэ гэдэг бол яг оны сүүлийн сарын байдлаар юм байна. Баярлалаа. За боловсролын болонга та бүхэнд хүргэлээ. За энэ ондоо багтааж ашиглалтанд орсон одоо дээрх цэцэрлэгүүдийн нэг нь өнөөдөр